Бүгднайрамд Хятад улсын батлан хамгаалах яамнаас Монгол улсын батлан хамгаалах яамнд коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэхэд зориулж 1 сая юаны өртөг бүхий эмнэлгийн хувцас хамгаалах хэрэгсэл хүлээлгэн өглөө. Сэргийн төв эмнэлэгт гадны улсаас ирж тусгаарлагдж байгаа мөн эмчилгээ хийлгэх шаардлагатай суур өвчтөд хагалгаанд орсон хүмүүсийг эмчилж байна. Тиймээс вирусны халдвараас сэргийлэх хамгаалах хэрэгсэл тусгай зориултын багаж хүлээлгэн өгч байгаад баяртай байна гэж батлан хамгаалахын сайд хэллээ. Хамгаалалт хааны цэргийн төвний бүрэлдэхүүн хэсэг болж маш том үйл ажиллагаа ажиллаж байгаа. 1000 гаруй хүн тусгаарлагдсан, хамгаалагдсан. За хажуугаар нь бас их олон ямар нүрийн одоо эмчилгээ давхар хийгсэн ийм ажил хийгээд явж байгаа. Энд ажиллаж байгаа ажилчид маань олон одоо цагаа хээлж өсөө зарим ажиллаж байгаа учраас энэ хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалснаар энэ халбарыг гадагшин тархахгүй байх нөхцөл байдлыг бүрдүүлэх тал дээр бас одоо мэдлэг байгуулж нарийн чанд бэлэн болж ажиллаж байгаа. Энэ ажил өнөөдөр бүтэн цаг хүчнээс бэлэн үзүүлж байгаа. Эдгээр бүрийн хамгаалах хэрэгсэл маас бусад одоо зайлшгүй шаардлагатай байгаа зүйлүүд үнэхээр их чухал хүмүүс өөрөө мэдж байна. Энүүээр бүгд найрамд Хятад ард улсаас Монгол улсад 6 онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Цайвин руу Хятадын ард түмэн тахал өвчнөд тэмцсэн хүнд хэцүү үед Монгол улсын төр засаг ард түмэн бидэнд сэтгэлийн дэм үзүүлж тусламжийн гараа сунгасныг бид мартахгүй гэсэн юм аа. Монголын зэвсэгт хүчнийг энэ коронавирустай тэмцэх энэ ажилгаар дэмжиж Хятадын зэвсэг хүчний зүгээс батлан хамгаалах ямны зүгээс бол амны халд хамгаалалтын хүчс хамгаалалтын үүднээс шил зэрэг энэ үчинттэй тэмцэхэд хэрэгтэй материалыг хандгуулан тусалж байна. Өнөөдөр бол би энэ тусламжийн бараг би хүлээж байна. Сүүлийн жилүүдэд хоёр орны батлан хамгаалах салбарын хамтын ажиллагаа тасралтгүй өргөжин хөгжиж байгааг энэ үеэр талууд хэлж байна.